За. Уцаа нэгтэй морил шинэ жилийн мэнд хүргэе. Оны хамгийн анхны бичлэг болж байна. Тэгээ дээрээс нь бичлэг хүргэхгүй амар удацсан байна мэдж байгаа. Стопчлаарай. Тэгтээ оны сүүлээр амар завгүй болсон. Багаан байг. Уцаад бичлэг хийж эхэллээ. Энэ удаагийнхаа бичлэгээр хэдүүлээ юу аа? Clothing haul tag man Instagram-аар надад амар их clothing haul юу гэж request ирсэн болохоор юуныхаа өмнө юу дүүлээ. Октоберныхаа өмнө би гээсэн clothing haul хийчихэ гэж болоо. Дээрээс нь ойр clothing haul хийгээгүй айгүй хоц цоглуулсан байна. Тэгээд тэд нэрийг айдс хэдүүлээ ингээ харуулад яриад явчихэ гэж бодлоо. Тавтай морил, бацаа тавтай морил. За би яг тэгтээ одоо сүүлд яг юу үзүүлсэн юу үзүүлээгүй мартчихжээ. За ямар ч хэлсэн эхлээд энэ юунаас өмсч байгаа цамцнаас эхлэе. Энэ би H&M-с авдаг ийм юунууд sweater. H&M-с ийм oversize sweater цагаанаас нь тэгээ хараас нь авдаг $12 $16-$17 гэдэг үлээ. Дотроо тийм юутай. Дотроо айгүй зөөлөн хэмнэн гол нь. Айгүй гойд улаахан дээрээс нь айгүй би айгүй өвтэйхэн. Би нэг юу нэг дээр гэртэ юу н хаасаагүй өмсөх туфтай гой цэвэрхэн тийм амар урт биш гэхдээ тийм амар бонхон биш жоохон өртдөө талтай гэхдээ надад тэр нь илүү таалагдсан яг нэг бүкс жоохон яваад бүкс талтлаад ингээд эрт үстэй өмсөн ч гэсэн айгүй хөөрхөн санагддаг зя тийе яй цааш ааштай би юу н айгүй хувц авсан Угаса юу хийгээгүй, clothing haul хийгээгүй утсан болохоор нэлийн их цугларчих. Тэгээ мэдээж хинхэн нэртэй юунаас Zara-гаас, тэгээ Aritzia-гаас, Evelyn-с нэг хит өмд авсан. Угаса миний дуртай өмдний брэнд. Тэгээ яа. Мин бэн. Яа, юунаас нэглэхвэ бодд байна. Тэгээ дээрэс нь би дахиад нэг Миний хитэн цахас юмнууд одоо хүртэл жоохон ер нь жоохон гэнэ. Одоо хүртэл ирээгүй байгаа зарим нь тийм болохоор уул нь би хүлээ гэж бодчихсон чинь тэгээ заа. Үсээ дараа сар хүртэл тэгэл үсээ би дахиад юм авах бах тийм болохоор юмдлсэн энэ хэдийг эхлээд таад дэ харуулчих гэж бодлоо. За би ингээ хамгийн түрүүнд би Zara-гаас нэг хоёр юм авсан тэрийг харуулчих. Тэгээ мэдээч миний дуртай өнгө хар. Айгүй хар юм авсан. Тэгээ дээрээс нөгөөсөө өвөл ер нь нэг би хар өнгөнд айгүй дуртай өвөл. За энэ кардиган авсан. Хамгийн гол ингээ гоё би байрдаг. Айгүй зөөлөн. Би нэг $45 гэж үлээ. $39 гэж үлээ. Энийг би small-ийг авсан юм байна. Extra small байхгүйсэн. Small-ийг авсан. Я би хойлог өнгөсч үзүүлээ за. Яаж хавтсан хараа. Тэгээд Zara-гаас дараа нь авсан зүйл маань болохоор энэ хар урт, айгүй урт. Угаасаа Zara-гийн өмдүүд айгүй урт шүү дээ. Надаа угаасаа уртдаг. Гэтэ энэ нэг энэ доороо юутэй болохоор хамтай болохоор яг хөө өсгөл уталтаа өмсөд гайгүй байдаг. Төө би угаагаад эргүүлээд явсан. Тэгээд дээрэс нүг Zara-гийн их хүмүүд юугаараа extra small юм 00 байсан ч гэсэн өнгөлсөрөө надад айгүй томдоод өгдөг. Энэ маань болохоор actually 32 ирсмаар тэгсэн мөртлөө надад дээгүүр яа гоё байж таарч өгдөг. Тэгээд доошогоо шулуу. Ингээд юутай? Нэг юу гэдэг үлээ. Энэ тарилттай. Тэгээд энэ хоёрыг Zara-гаас цогтой авлаа эсвэл өөр өөр нь авлаа. Ийм straight hem und энэ хоёрыг авсан байна. Хоёуланг нь үзчихв үү? Тэгээд оо юу ачи? За өмд ярьсных бигс өм бүх өмдө харуулчихье. Бүх юм дээр чинь тийм амар болон гавахгүй төлөлтэй. Би танд нэг closet essential гэдэг бичлэг хийжсэн шүү дээ. Нилээд сарын өмнө тэрнэр би нэг хүүх
өмд нэг хар өмд таард үзүүлжсэн. Хар өмд маань болохоор юуних Everline гэдэг энэ брэндийх. Тэгээ надад энэ хар өмд айгүйг таалагддаг. Тэгээ миний түрүүний дээр харуулжсэн өмд маань ер нь бол хуучаад өнгө алдаа жоохон бүр амар тийм хав хар биш өнгөтэй болсон гэх юм уу. Тэгээ би дахиад нэг авсан. Одоо энийг бас дахиж аваад нэлээд угаачлаа. Дахиад нэг ер нь бол би дахиад нэгийг авъя гэж бодож байна. Ингээ 3 өмд. Тэгээ угаасаа би яг энэ стайлд нэг дуртай. Яг надаа юугаараа би ankle length-ийг авдаг. Надаа яг гоё таараа дээрэс нь энэ 24 харцсан байха. Яа энэ тхихээр 24 харцмаар гээд айгүй гоё таардаг. Энэ хар өмд. So it's my second purchase. Тэгэнгүүтээ энэ маань надаа айгүй таалагддаг болохоор би сая дахиад өөр өнгө авсан. Арай нэг цэнхэр өнгийг. Тэгээ дээрэс нь би сайхан дахиад нёгийг сая сэрэл болоо дахиад би нёгийг тагцсан байгаа. Гэхдээ тэр маань арай эрэх болох байгаа юм билэ. So энэ байна. Энэ цэнхэр өнгөтэйг авсан. Хаа дандаа би нэг өвөл болохоор дандаа хар джинс өмсдөг болохоор бас нэг арай жоохон 14 өнгийн джинс холж өмсөе гэж бодоод энийг авсан. Ирж байгаа маань дахиад яг ийм стайл мөртлөө дахиад арай бараан хар өнгөтэй джинсэрч байгаа. Тэгээ хамгийн гол нь эдрийн джинсний length нь ангиу туртай дээрэс нь дээгүүр надад айгүй гоё таарч өгдөг. Айгүй comfy. Тэгээд өксийг айгүй хөөр гардлж өгдөг. Тэгээд ер нь бол юу н ер нь бол үнэн нэг хөөршлөгдөд идгүү эднэрх нэг $68 гэдэг үлээ. Everline. Тэгээд би сая яг сэвэл олоо тэр одоо ирж байгааг нэг $30 авлаа. So сэл болоход ер нь бол би энэ хараас дахиад нэг ав гэж бодож байна. Айгүй гоё таардаг. Everline-ийн өнгөнүүд ер нь бол айгүй хүмүүс айгүй авч өмсдөг. Айгүй comfy болохоор. Зяа тэгээд штэ. Баш юу ярьсних энэ даашаа. Би сая нэг дөнгөж өний өвчтөр ирлээ. Энэ шорт арай цагаас би энэ шорт авсан. Би энийг юун дээр өмсөе гэж бодоод хар пижактай өмсөе гэж бодоо. Дээрэс нь би яг энэний дээгүүр нэг тийм юу хар юу захилсан байгаа. West захилсан байгаа. Тэгээ тэр маань болохоор 2 сар хүртэл ирэхгүй. Гэтэ энэ тэгээ би хослолж өмснө гэж бодож байгаа. Энэ яг дээгүүр надад аюу гай таадаг. Аюу гай тийм юу dressy албын ёсны гэсэн мөртлөө үгүй. Энэ надад айгүй таалагддаг. Би сая Арицигаас $98 0020 орцмоор ингээ авсан. Нэг би айгүй хөөрхөн. Би юу яаж өмсөхөө ботцсон баа. Нэг юм би ингээ бодцохоор ингээ тэрийг заавалж хөө авч харчиж явах бол сэтгэл хандгүй шүү. Сая нэг. Сая ирсэн. Дэгүр надад айгүй таарч байгаа. Би сая дотлын нэг эргүүлсэн гэхгүй бол жоохон миний бодсоос жоохон урт ирсэн тийм болохоор би сая нэг эргүүлээд нэг юу байдаг штэ clothing tape гэж яддаг ш тэргээр наацсан баа. Зя. Тэгээд надаа сайхан бас 7 өдрийн өмнө энэ хоёрыг авлаа. 7 өдрийн өмнө ч үстэ энийг би 7 өдрийн өмнө харин болохоор би сая хэд өдрийн өмнө авсан. Энэ хоёрыг би арити авши. Юу лээ? Юунаас авсан? Free People-аас авсан. Би бас Free People-д айгүй дуртай. Тэдний ер нь гадуурх жакет, тэгээд дээдлийн юмнууд айгүй гоё. Самснууд нь айгүй гоё таардаг. Энэ цагааныг би хамгийн түрүүлж аваад юу гэсэн extra small аваад надад айгүй таалагдаад би нэг $68 гэж үлээ. Таалагдаад тэгээд би дахиад харин авсан. Сая очиж хамгийн гол нь штэ энэ one shoulder нэг хүмүүр гардаг. Тэгсэн мөртлөө аюу гоё тийм бүр тийм муухай биш гоё тийм цэвэрхэн мөр гардаг. Яа би юу гэж тайлбарлах юм бэ? Гэтэ аюу гоё тийм sophisticated тэгээд дээрэс нь яг уу яг dress up хийж болно, dress down хийж болно. Илүү өдөр тутмын хаар хэрглэж болно эсвэл гоё ёгой. Дэсэнийг ууса. Шинжлэр өмсөн, хав хав хөвцтэй өмсөн. Надад аюу талагдсан гэсэн. Энд хоёр top. Тэгээд
Энэ их би сая бас нэг сарын өмнө олов. Энэ топ Ариценгаас юу дүүлээ нэрэн. Wolfreding brand яг тэгээ би яг 2XS энэ авсан юм байна. А миний ч юм би буруу эргүүлсэн юм биш үү? Буруу авсан юм аа мэн. Хамгийн гол нь штэ аюугай сундаг материалтай. Тэгэхээр дээрэс нь надаа ингэр нь надаа аюу таалагдсан. Тийм болохоор. Тэгээ дээрэс нь ингэр нь дээрэс нь дүр тийм амар тийм юу биш. Богдхон биш хамгийн гол нь. Дээш яваад тахгүй. Тэр надаа аюу таалагдсан. Өнгө нь бас аюу гоё өнгөтэй. Яг өвлийн нэг тийм улаан өнгө гэх юм. Надаа тэр нь аюу таалагдсан. $98 гэж ялв. Сан. Зия тэгэнгүүтээ хамгийн сүүлд авш бас нэг энийг би бүр аавээ гэдэг хоёр хэдэн сар бодчиход тэгээд finally авсан. Эний sweater dress би сайн нэг угаацсан чинь ингээд жоохон юу очила. Яг агшаачих шиг боллоо. Би бол нь юунт хийгээгүй. Юу дүүлээ. Би бол нь dryer хийгээгүй. Хатаагчнт хийгээгүй. Зүгээр угаагчнт хийчээд гаргаж ирсэн чинь бас л гисэн мөртлөө бас л жоохон юу ачлаа. Агшаачлаа. Нүний wool blend болохоор тэгээ ямар ч байсан би энийг авъя гэж бодож бодчихоо тавсан нэлээд үнэтэйсэн болохоор $178 гээд тэгээ tax max таны нэгээр нэг $200 баг басан. Wolfreding тэгээ би юу атман болохоор 2XS гээд тэгээ би яг энийг би яг юу гэж бодож авсан яаж өмсэй гэж бодож авсан уу гэсэн тайлбар харуулсан заяа. Даур нэг гоё трикоттэй тэгээ эргүүсээ өвөл айгу гоё юу санагдсан. Ингэр нас надаа айгу таалагддаг. Бүр амар тийм дээшээгээ биш бүр тийм доошоо биш яг юм нэг дунд юутай хүзүүтэй гэх юм уу. Тэгээд энэний уул нь цагаан өнгө нэв гэжсэн данч айгу үнтэйсөө. Шидчих жаад хариг авсан байлээ. Зия. Хамгийн сүүлийн арицагаас авсан юм болохоор энэ байна. Би сайн тэлээ авсан. Зүгээр л цэвэрхэн, нарийнхан. Энийгээ би өмдөн дээр ч өмсөж болно эсвэл зүгээр нэг пижакаас өсөж болно. Аюу гай тийм цэвэрхэн, жижигхэн. Уусаа миний би ч нэг өөрө жижигхэн болохоор айгүй том том тэлэнүүд айгүй тийм гоё харагдаад идэггүй. Миний би улам жижиг харагдуулдаг гэх юм уу? Надаа нэг том тэлээ байгаа даа. Гэхдээ тэр маань нугасаа хав хар өнгөтэй болохоор би хав хар юм дээр өмсөхөөр тийж амар юу болж харагдуулдгүй. Миний би тийж амар жижиг рүү харагдуулдгүй. Энэ маань болохоор яг нь нарийнхан мөртлөө ганц юм шар юутай болохоор цэвэрхэн. Энийг саний $45 авлуу. Зия тэгээд сай би энийг би одоо юу ач ашиг байна. Эхтэн хүний хувцас тавиу дутуулчлаа. Тэсээ нэг эхтэн хүний юунаас эхтэчүүдийн юунаас авсан. Би нэг 100 юмсэ гэж авсан. 100 гой цагаан юм дээр, джинсэн дээр эсвэл мэлэн урт болохоор юу болгож? Палажс юм болгож өмсч болно. Эсвэл зүгээр цагаан шортн дээр ч юм уу, цагаан джинсэн дээр өмсч болно. Надаа өнгөн айгуу таалагдсан цэвэрхэн. Тэгээ дээрэс нь яг эднэрийн өнөө захан айгуу сүртэй шүү дээ. Тийм болохоор ингэж өмсөөд захын ингээд ингээд юмсан гэж бодож байгаа. Хэрвээ таад аавы чинь юм уу эсвэл юу нэ чинь юу вэл? Аавынхаа, ахынхаа эсвэл найз залуугийнхаа ийм сорочин цанцуудыг 100 бас өмсөж бол. Яй. Оо, дахиад нэг юм өгсөн юм шиг. Би харин нэг эрэгтэйчүүдийн юм дуртай хасан гэсэн. Дахиад нэг юм авсан. Эрэгтэйчүүдийн юунаас хэсгээс. Энэ айгуу гоё кашмир гэсэн мөртлөө гуул хоёр юм лээ. Айгуу тийм гоё зөөлөн. Тэр надад айгуу таалагтад авсан байдгийн. Эрэгтэйчүүдийн юунаас
эм гэд би энийг яг нэлээ урт болохоор бас юун дээр гоё юп хүн дээр ч юм уу юун дээр а богнохон юп хүн дээр эсвэл богнохон саний шортн дээр өмсвөл хөрөх юм бол хөч. Тэгээ би өөөсө бичлэгийн ингээ хажуу талд нь 50% чих гэж бодож байна. Соо энэ надад айгүй таалагдсан. Дотроо төртл нэг юм уу эсвэл зүгээр левч хүн дээр ч юм уу өмсөд явбал cute. Үсэл энэ тэгээ дээрэс нь ингээд айгуу тийм лүс жоохон ийм мөнгө улаан мөнгө юу вэ тий? Гай пичатны өмдөө үл бас айгуу гайхдаг байна. That'd be nice. Сөл энэ дээр зүгээр улаан мөнгө юу? Зүгээр л бин тамирын өргөн өмд тэгээ дээрэс нь доор нь гоё юу? Сөл пүүз өмсөл гоё юм байна. Би ингээд датраа ингээд бодоол тэгэл заавал ч үтрийгээ гүвцээж харахгүй бол санаа мөхгүй юм хэвчээ. Зия тайд маань би ингээд бичлэгээ одоо юу авах бах бүх бичлэгээ ингээд нэг нэгээр нь тавих бах энэний хойно эсвэл хажуу талд нь амно кошо би яг ойр бичлэгээ яг яаж хийдгээ мартчих. Тэгтээ одоо буцаа бичлэгээ хийж эхэлнэ амлж ийн. А одоо энэ бичлэгийн дараагийн бичлэг маань болохоор эмгтээчүүдийн арай гарна. Тэрийг удаахгүй гаргана. Тэгээд таадтайгаа дараагийн бичлэгээр уулзъя. Бай.